Өнөөдөр нөгөө нэг Google-ийн нөгөө тоглоом за ярьсан. Угаасан байсан уу? Идэл гэж байна. Хоёр агаад хийж байсан шүү дээ. Идэл гэж байна. Бүс харцан марцан чи зүгээр дуугаалаа гэж. Идэл гэж байна. Манай өдөж хүчээр шоколадтай печень идэж байгаа. Нэг ингээд диско шиг ингээд хоёр ингээд салтай тэгээд голдоо дээр галоны печень. 100 он орчлаа. Дахиад ус үзэн тавьчлаа. Нэлээ нэг шанстай хэдэн дээр учирга аян гоё юм. Бүр ингээ баярлаад инээгээл бороо ингээ үсрээд тэгж ингээд ингээд барайл ингэж янготаа нэг долоогоор буцаж тавиад ингэжсэн. Энэ талд нь л дандаа нөгөө юунд байгаад байсан байхгүй юу. Чи өөрөө тэрүүр ингэж харж байгаад энэ талаа гаргах. Ингээд харсан. Энийг харж бүр ингээд сонь бүр уйлах гал гэжсэн. Энийг За дахиад орлоо. Би чи өөрөө сая анзаарсангүй. Тэгээд л дахиад баярлаа явах амар. Цаа талныгаа цаа талд нь дугуйлж байгаа тоох хэрэггүй шүү. Зарим гэдэг хүмүүс үүнээсээ баярлаад аа. Тэр чинь хөөрхөн харагдсан юм билээ шүү. Харин тийм билээ шүү. Тэгээ бүр ингээд инээ далдаал бороо дэвсээ. Хэнийг ч харсан инээгээ гэдэг бүр инээдтэй бүр ингээд Би энэ хамгийн амар зуур. Хамгийн амар зуур дунд нь бичлэг хийгээд байж тий. За баяртай. Яаж байгаа юм? Хагас очвол яхаа майхан донох. За байж за яаж би үхэх юм бол. Мэ. Манайхан 11 рүүгээ орохгүй мó? Яг го ийм л үнэгүй байгаа та. Танайх ч одоо гэр оронд байгаа. Ээ одоо тэгээ танай хоёр хүүхд дээр манай таван хүүхд нийлээ зүгээр чимээ шуугиан дийлэх хэцүү байх. Тэгвэл одоо майхан донох. Тэгээд танайх явчихмаар байгаа байхгүй. Тэгээд танайх явчихмаар хүнтэй барьцаал одоо тэгэл. А тэднийхээ аав ирсэн маа мó. За түр биш. Тэгээ яах вэ тэр? Оо юу яашгүй яашгүй. Тэгж яхаар зунаас хойш майхантай юм. Зүгээр Тэгээ тэд нар тэр хоёр хөөсөд явна. Цоомоо тэгж Хөөсөд яваад тэр яах юм бэ? Сэргэлэн мэргэлэн руугаа явъя л даа гэж. Харин бүгд шарагдаад дуртай байгаа юм шүү. Чанга Чараас зүгээр 7 хоног хийгээд явах чи эргэлээд ирсэн шүү дээ. Харин тэгвэл үжин бол гоё юм л. Аяа би бүр Монгол. Энэ хүмүүжин тайршаа юм. За энэ энэ сүүлээс I can see you. Ямар гэдэг усуд вэ? Яа. За нистогоо мат үзэг. 3 минут болсон. Дахиад 15 минут. Хоёулыг Тэг хоёулыг нь аваагаар. нь аваагаар хооллох хугацаа болоогүй угаасаа. Эмээдээ нэг цэнэглэгч оруулаад. Аныхаа машинаас цэнэглэж аваа. Окей арай. За за. Жоохноор би жирэгчээ. За тэг. Жиргээ жиргээ. Наашагаа явна гэж хэлсэн юм уу гэрэлд одоо нөгөө чинь Хэлсэн. А тэр чинь бас албан тушны орой Бүх юм хэлэх гэж хаацтай хаа яа хаа яа. Энэ манай үн цаадаа ийм л юм яриад байгаа. Тэр хоёр охиныг Оо төв төв үнтэй сууж яа. Би өөцөө гэж 7 хоног 2 өдөр хичээлтэй. За яана. Миний шүдний хугацаа өнгөрчлөөдөө энэ тэр гээд ярьж байсан. За чи хичээлээ тэгээ тэгээ суугаад Нэг нь бараг нэг цагаас Юу зүгээр. Би ийм болол хүнтэй сууж бодохгүй байгаа штэ. Яасан бэ гэсэн чинь тэрний шүд энэний энэ тэр тэр нэрээ төвөгтэй юм байж штэ. Тэгээ одоо энэ араа бас. Өө лай лай лай. Гарснаа хүртэл хэлж байгаа юм уу тий? Орсон гарснаа хүртэл ингээд тайлбарлаад ах юм би яшиг хүнтэй суухгүй жисэн дээр энэ азаа гэж байгаа юм. Үнэ миний доохгүй. Үнэ миний доо. Яста урамтай иддэг хоёр хүн иржээ тий. Яста аюу гоё юм аа. Идэж байгааг нь харсан чи яста аюу хэдүүлээ аюу дээд мэдийнхээ амьдралыг сайн мэдэхгүйгээр аймар гиндээд аюу гоё ах гэж асуусан чинь. Гоё юм алах тий. Юу суулаа. Юугаа яриа гэж. Тэгээ одоо энэ жоохнуудыг хараад бид нарыг харсаар байгаа дэмий байна гэж мэдээд байгаа байхгүй. 12 минут яа. Дээд үл ч гэсэндээ гоё юм. Сууцсан штэ тэгээ яа. Бүр дээш ирэв гэдэг байгаа. 400. Хамгийн эвэлгээр. 400. Байжээ миний хогоо шаардаа байжээ гэж ажилласан юм. Хэлсэн шүү дээ та нар. Цусны гэрчлэгийн хэрэг болж магадгүй байх шүү. Өө тэгээ шүү дээ угаасаа. 500. Тэгээд оноо 746. Тэгээд би энэ тоглоом тоглоог болохоор өөрийнхөө рекорд Чи бололтоо. Үгүй юу. Зарч штэ. Зүгээр барьж л байлаа. Одоо идэх үү та. 2 3. Тэгээд нөгөө юм бол Одоо болно доо гэж. Байхгүй юу. Яасан? Энэ дээр нэг байсан чинь албан шар ах юм уу? Санаатай юм штэ. Би сүүлд нөгөө зураг явуулсан гээд авсан. Boink bonk boink. Надад ганцхан паспорт л байгаа. Оо, дахиад 1 минут хүлээн. Ажиллаагүй. Хөлс чинь орно. Өсөө. Чи яг юу идмээр вэ? Дахиад 1 минут хүлээх ёстой. Салат идэх үү? Миний хөөч болооч. Одоо чи болно. Би мандарин идээгүй шүү дээ. За зүгээр сууж байгаа чи. Чи юу идэх вэ гэдээ Арнагаас асуусан асуултан дээр аймар дүрэлзэж байгаа чинь шүү дээ. Би мандарин иднэ гэж Би энийг идчихв. зарлж байгаа тийм. Энийг идчихв. Зарлж байгаа. Манай тоглож чи тоглож байгаа. Миний тийм юм яаж өгöd. 45 болохоор би энэ нэг тэгээ нэг усан үзмийг шууд идмээр байна. Энэ хоёроор очоод хурдан идгээд ингээд энэ хоёроос нь яана гээд Арчуул Томилсон байна. томилсон байгаа тий. За одоохон идээд дууслаа шүү. Маань өгөөг чи хоцорч ирсэн. Одоо одоохон идээд дууслаа шүү. Эхний улсууд ирээд зулаа томилсон. Дараагийн улсууд ирээд маань өгч. За одоо сүүлийн хүмүүс ирээд ингээд За бодит бүр аймар ажилтай хүмүүс түрүүлж ирсэн байна уу? Дараа зулаа зулаа тавалцсан, хоолой бэлдсэн, ширээн дээрээ Хоёр цагийн ажилгүй хүмүүс нь хамгийн сүүлд ирсэн юм. Бид юу идэх Тэгээд хоцорч ирчээд идээ суугаад байгаа юм. Өдөржин хүмүүсийг харин юм бас муу хайр юм. Та хэдийн хөдөлмөрийг л бодоол бай. Түүнээс биш би нэг аймар Би энэ бие таргалж ингээд бас Тийм юм биднэргүй л ингэж Гой гой юм. Харин тийм байна. Гоё юм. За одоо миний болсноо би бас энэ хоёрыг хүлээгээд байна л та. Бас юм ичээд Юм идвэл чи яваа тавиад гэдэг. Харин тийм. 20 22 46. За шүү дээ тий. За би одоо идээд. Будаа идэхгүй. 90.